Баянхонгорын брэнд бүтээгдэхүүн шалгаруулах болзолт уралдаан. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарласан хүнсний хувьсгал аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас баталсан баялаг бүтээгч Баянхонгор хөтөлбөрийг эрчимжүүлж аймгийнхаа хүнсний хэрэглээг өөрсдөө үйлдвэрлэж хангах зорилтод чиглэгдсэн нэмэн өртөг шингээсэн үйлдвэрлэл техник тоног төхөөрөмж оюуны бүтээлийг хөгжүүлж импортыг орлсон экспорт руу чиглэсэн Баянхонгорын онцлогтой зах зээлд өрсөлдөх чадвартай брэнд бүтээгдэхүүнийг бий болгоход нийт иргэд байгууллагуудын идэвх санаачлага бүтээлч сэтгэлгээг өрнүүлэх зорилготой болзолт уралдааныг хүнс үйлдвэрлэгч бүхий л насны иргэд, айл өрх, аж ахуйн нэгж, төрийн бус байгууллагуудын дунд зарлаж байна. Баянхонгорын брэнд бүтээгдэхүүнийг шалгаруулах болзолт уралдааныг одоо зарлаж байгаа. Энийг одоо аймгийн иргэдийн хурал одоо түүчээлэн засгийн даргын тамгын газар, хүнсний аж ахуйн газар, хөдөлмөрийн халамж үйлчилгээ, за мөн худалдаа шийдвэрийн танхим зэрэг байгууллагуудтайгаа хамтран Баянхонгор аймгийн бүх ард иргэдийн дунд одоо ингээд хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэгч ард иргэдийн дунд зарлаж байна. Тэгээд энэ удирдамж батлагдаж бүх сумуудад хүрэгдсэн байж байгаа. За бүх сумууд, бүх аймгийн тивийн багууд одоо удирдамжийн дагуу тодорхой санаачлаг гаргаж идэвхтэй оролцохыг та бүхнээсээ уриалж байна. Ингээд бүгдээрээ намар одоо Баянхонгорын брэнд бүтээгдэхүүний урал болзолт уралдаан дээр уулзцгаая. Тэгээд та бүхэнд ажлын амжилт хүсье. Шинэ бүтээгдэхүүн тэргүүн байр 2 сая төгрөг, дэд байр 1 сая 500 мянган төгрөг, 3 дугаар байр 1 сая төгрөг, тусгай шагнал 5-ыг шалгаруулж тус бүр 500 мянган төгрөг. Импортыг орлсон экспорт руу чиглэсэн бүтээгдэхүүн тэргүүн байр 3 сая төгрөг, дэд байр 2 сая 500 мянган төгрөг, 3 дугаар байр 2 сая төгрөг, тусгай шагнал 5-ыг шалгаруулж тус бүр 1 сая төгрөг. Болзолт уралдаанд аж ахуйн нэгж байгууллага иргэдээ сайн зохион байгуулж олон нэр төрлийн бүтээгдэхүүнийг бий болгосон өрх сум аж ахуйн нэгжийг дараах байдлаар шалгаруулж урамшуулна. Шилдэг аж ахуйн нэгж тэргүүн байр 1 сая төгрөг, дэд байр 800 мянган төгрөг, гутгаар байр 500 мянган төгрөг. Шилдэг сум тэргүүн байр 1 сая төгрөг, дэд байр 800 мянган төгрөг, гутгаар байр 500 мянган төгрөг. Шилдэг өрх тэргүүн байр 800 мянган төгрөг, дэд байр 500 мянган төгрөг, гутгаар байр 300 мянган төгрөг. Баянхонгорын брэнд бүтээгдэхүүн шалгаруулах болзолт уралдаанд та бүхнийг өргөнөөр оролцохыг урьж байна.